Яагаад Отгон-Тэнгэр их сургуулийг сонгох ёстой вэ? Отгон-Тэнгэр их сургууль бол Монгол улсын тэргүүлэгч хувийн их сургуулиудын нэг бөгөөд боловсролын чанар, чадварлаг багш нар, оюутны хөгжил чиглэсэн халамжтай орчноороо онцлог. Энэхүү сургуулийн дотоодын болон олон улсын нэр хүндийг бүрдүүлдэг гол салбаруудын нэг бол олон улсын харилцаа, сэтгүүл зүй, монгол хэл, уран зохиолын ангиуд юм а. Олон улсын харилцааны анги нь дэлхийн улс төр, дипломат харилцаа, олон улсын хамтын ажиллагааг гүнзгий судлах боломж олгодог. Энэхүү мэргэжил нь дэлхийд даяар нээлттэй сэтгэлгээтэй, шүүмжлэл сэтгэхүйтэй, харилцааны ур чадвартай, боловсон хүчийг бэлтгэх зорилготой. Төгсөгчид нь гадаад харилцаа, элчин сайдын яам, олон улсын байгууллагад ажиллах боломжтой. Сэтгүүл зүйн анги нь үнэн бодит мэдээллийг олон нийтэд хүргэх, нийгмийн шударга ёсыг төлөвшүүлэх сэтгүүлчдийг бэлтгэдэг. Отгон-Тэнгэр их сургуулийн сэтгүүл зүйн танхим нь дадлага туршлага суурилсан хөтөлбөрөөрөө онцлог бөгөөд оюутнууд мэдээ бичих, нэвтрүүлэг хийх, баримтат нийтлэл бичих зэрэг чадамжуудыг эзэмшдэг. Нийгэмд нөлөөлөх сэтгүүл болох эхлэл энд тавигддаг. Монгол хэл уран зохиолын анги нь үндэсний үнэт зүйл, их хэлний дархлааг хадгалан хамгаалах, уран бүтээлч сэтгэлгээг хөгжүүлэх чухал мэргэжил юм а. Энэхүү ангид суралцагчид уран зохиолын судалгаа, зохиолчдын бүтээл, хэл шинжлэлийн нарийн мэдлэг эзэмшиж, ирээдүйд багш, судлаач, зохиолч, редактор болох боломжтой. Отгон-Тэнгэр их сургуулийн онцлог нь зөвхөн боловсролын чанарт бус багш нарын оюутан бүрт ханддаг сэтгэл дэмжлэгт оршдог. Хичээлийн орчин орчин үеийн нээлттэй бөгөөд оюутны хөгжил өөрийгөө нээх боломжийг бүрдүүлдэг. Энэ суралцах нь оюун ухааныг хөгжүүлээ зогсохгүй хүнлэг үнэт зүйлтэй иргэн болоход чиглэнэ. Хэрэв та өөрийгөө хөгжүүлж нийгэмд хувь нэмэр оруулах зорилготой бол Отгон-Тэнгэр их сургууль бол таны хамгийн зөв сонголт юм. Энд мэдлэг, хүн чанар, ирээдүй хосолж байдаг.